За сайн байцгаана уу. Тэгэхээр та бүхэн маань энэ Иран, Израиль, Америкийн дайны талаар бүгдээрээ мэдж байгаа ах. Тэгэхээр 2026 оны 2 дугаар сарын 28-ны өдөр хагасаа өдөр муслимын Рамаданы сартай давхцаад Америкийн нэгдсэн улс болон Израилийн хамтарсан үүрийн бөмбөгдөлтөөс болоод Ираны дээд удирдагч нарс барсан. Али Хаманай гэдэг хүн нас барсан гэсэн мэдээллүүд айгүйх явж байна. Тэгээ энийг та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Иран, Израиль хоёрын дайн бол нэлээд ширүүн болж байна. Тэгээд үүнээс болоод Хятадын удирдлагууд хүртэл түгшиж дэлхийн геополитикийн нөхцөл байдал хурцлтмал байдалд орж байна гэсэн яриануд бас яваад байна. За тэгэхээр энэ сэдвээ бүгдээрээ 3 хувааж ярина. Хамгийн ихэнд болохоор дайн болж байгаа шалтгаан, хоёрт болохоор ингээд дайралт энэ дайны тухай ярина. Тэгээ гуравт болохоор ирээдүйд юу болох вэ гэдэг талаар 3 хувааж ярих болно. За хамгийн ихэнд болохоор шалтгааны талаар бүгдээрээ ярилцъя. Дайн болж байгаа шалтгааныг 2 хувааж байгаа. Энэ дотор болохоор нефт олборлох болон худалдаалах хэрэгтэй холбож бүх хүмүүс ярьж байна. Иран нефтийн баялаг ихтэй улс. Тэгээд нефт ярихаар бензин хийдэг л гэж ойлгодог. Гэхдээ эндээс маш олон зүйл гаргадаг. Хамгийн ихэнд нефтийг үйлдвэрт баяжуулаад газ хийдэг. Тэгэхээр газыг зөвхөн хоолнд хэрэгэлдэг гэж бас бодож магадгүй маш олон юмд ашигладаг. Дулаанд хүртэл ашиглаж болдог байгаа. Тэгээд нефтийн нэг хэсэг нь ингээд газ болчдаг. Хамгийн дээдлийн уур усын хэсэг нь. За тэгээд тэндээсээ гадна хоёрт нь болохоор бензин байгаа. Бензинийг бол та бүхэн бүгдээрээ мэдж байгаа. Тэгээд ер нь бол бүгдээрээ нефтийг шууд бензин болчдаг гэж ойлгоод байдаг. Яг үүндээ нефтийн 20% нь л ер нь бол бензин болдог. Тэгээд хувцас, торон уут, хуванцар зүйс, тэгээд гутлын, уулны эрзээ ингээд төрөл бүрийн химийн элементүүдийг энэ нефтнээс гаргаж авдаг. Бас ингээд онгоцонд ашигладаг. Онгоцны энэ түлш энийг бас нефтээс гаргадаг. Бидний ашигладаг бензинээс бол шал ондоо юм байдаг. Тэгээд хамгийн сүүлд энэ машин төрөл бүрийн юмнуудын бензинүүдийг эндээс гаргаж авчаад дизелийг бас нефтээс гаргаж авдаг. Дизель түлшийг та бүхэн мэдж байгаа. Дизель түлшийг бол энэ тариалан дээр ашиглаж байна. Тэгээд энэ усан онгоцнууд ашиглаж байна. Бас машинууд ашигладаг. Энийг бол бүгдээр мэдж байгаа. Тэгээд хамгийн сүүлд үлдсэн энэ хатуу хэсгийг нь болохоор ашиглаад хар замыг хийдэг. Бидний хар зам дээр ингэж хийдэг юм чинь бас нефтнээс бас гардаг. За тэгээд бас маш олон төрлийн түүхий, химийн элементүүд бас нефтээс гардаг. Тэгэхээр яагаад энэ Дубай ч юм уу энэ орнууд ер нь маш баян байгаад байна. Тэрний хамгийн том шалтгаан энэ Венесуэл, энэ Иран, тэгээд Куб, тэгээд Дубай бас ер нь бол эдгээр бол Дубай бол одоо ч гэсэн баян байгаа. Иран ч гэсэн ер нь бол дайггүй хөгжсөн улс. Венесуэл бол зөвхөн нефтээ зараад нэг хэсэг хугацаанд бол маш баян амьдарч исэн. Тэгээд төрийн бодлого ингээд маш олон зүйлээс болоод хэсэг хугацаанд маш уналтанд орсон байсан. Эдийн засаг нь үнэхээр жоохон муу болсон байсан. За тэгээд хоёр дахь шалтгаан нь болохоор эхний шалтгаан нь болохоор ингээд нефтнээс болж байна. Ингээд Америк, Англи улсууд энэ нефтийг худалдаалах, олборлох эрхийг авах гэж байна гэж. Хоёр дахь шалтгаан нь болохоор Иран улс нь террорист бүлэгмүүдэд эдийн засгийн зэвсгийн туслалцаа үзүүлдэг тул Америк улсаас террорист улс гэж хардаж тэгээд тиймээс удирдагчийн үгэн хийгээд дахин террорист бүлэгмүүдэд туслалцаа үзүүлэхээс сэргийлж энийг ингээ хийсэн. Энэ Иран улс нь ингээд маш олон террорист улсуудад ингээд зэвсэг зарж гин, пуужин зарж гин, маш олон юм зарж гин гэдэг ингээд дайн бол бас ихэлсэн. За тэгээд эхнийх нь болохоор шалтгааныг нь ярьчлаа тий. Хоёр том шалтгаанаас болж гин гэдэг чинь. За хоёрт нь болохоор дайралт. За Америк талаас бас маш өндөр үр дүнтэй дайралтуудыг хийдгийг бүгдээрээ мэдж байгаа. Нилээн дээр үед Осама бин Ладен гэдэг хүнийг барихад бас маш богино хугацаанд тэгээд маш бага алдагдaltaй ингээд барьж авсан. Венесуэлийн удирдагч бас Мадуро гэдэг хүнийг барихад ч гэсэн маш итгэмээргүй хугацаанд бага ингээд алдагдaltaйгаар бас нэгхэн онгоцон сүрсэн гэж бас ингээд мэдээлэл гаргасан байлээ. Иранд болохоор Хятадын хамгийн сүүлийн үеийн радарууд байдаг. Тэгээд бас Венесуэлд бас байсан. Тэгээд хамгийн сүүлийн үеийн бүх юмыг илрүүлдэг, хамгийн сайн шилдэг радарууд нь байсан. За тэгээд агаараас эсэргүүцэгч пуужингууд нь болохоор Оросын бас хамгийн шилдэг пуужингуудыг агаараас эсэргүүцүүлэх гэж тавьсан байсан. Тэгэхэд Америкаас маш хурдан хугацаанд тэрийг ингээд үгүй хийгээд агарын пуужингуудын үгүй хийгээд радаруудыг нь үгүй хийгээд за тэнгуүтээ бас энэ Мадурог барьж байгаа энэ
барих явцад болохоор ингээд хамгаалж исэн хөлсний цэргүүд байгаа. Тэр хүмүүс нь болохоор маш өндөр түвшинд бэлтгэгдсэн одоо Кубын одоо цэргүүд, хөлсний цэргүүд бас байсан. Гэхдээ тэднийг бол тэдний дундаас ингээд тэр хүнийг бариад аваа явсан гэдэг бол үнэхээр бас тэгээд ерөөсөө маш хурдан хугацаанд энэ үйл ажиллагааг явагдаж байгаа. За тэгээд энэ хятад радарууд нь болохоор ер нь бол маш өндөр түвшнийх байсан. Дөнгөт ингээд хятад радаруудыг ажиллагаагүй болгосон төхөөрөмж нь болохоор харийнхны төхөөрөмжөө гэсэн хүмүүс бас айгүй их ярьцгааж байна. Зарим нэг нь хятадуудын төхөөрөмж бас муу байна гэж бас ярьж байна. Бас зүгээр үзүүлэн маягийн яг ингээд тулаан дайн юм дээр болохоор сайн ашиглагдахгүй байна гэж ярьж байна. Харин Ираны дайралт бүр итгэмээргүй байлаа. Ираны 47 удирдагчийг нэг дор хурал хийж байх үед нь одоо тэслэн гэдэг бол маш сонирхолтой. Тэгээд яг хуралдахыг нь хүлээж байгаа тэгээд ингээд дайрсан юм шиг те. Тэгэхээр ингээд мэдээлэл тал дээр хүмүүс одоо OpenAI-ыг бүгдээр мэдж байгаа. ChatGPT, OpenAI дөнгөтэй OpenAI саяхан болохоор ингээд цэргийнхэнтэй хамтраад одоо үйл ажиллагаануудаа явуулахаар болсон. Одоо хамтарнаа гэдгээ одоо илэрхийлсэн. За тэгэхээр тэрнээс бас болсон юм болов уу гэж бас хүмүүс хардж байна. OpenAI дээр ингээд маш олон хүмүүсийн мэдээлэл байгаа. Тэр мэдээллүүд одоо асууж байгаа юмнууд бүх юмнаас нь дамжуулаад одоо энэ Иранд болж байгаа хурал одоо хүн болгоны мэдээллийг одоо цэргийнхэнд зарсан байна гэсэн бас мэдээллүүд яваад байна. За тэгээд бас мөн үүнээс гадна Иран улс одоо Хятад улсаас маш их хэмжээний өндөр зэрэглэлийн одоо камерууд аваад гудамж талбайнуудаа суйрлуулсан. Одоо шууд тэр нь болохоор интернеттэй холбогддог. Тэгээд хүнийг болохоор шууд скандаад одоо ингээд царай төрхийг нь одоо ингээд мэдээллийг нь хадгалдаг ч юм уу те. Одоо хулгайчийг хайхад ч юм уу тэрийг ингээд интернеттэй холбогдсон байдаг болохоор маш өндөр түвшний одоо энэ камернууд байгаа. Тэгтэл харин хэдэн жилийн өмнөөс одоо энэ Иран улсын энэ камеруудыг Израиль улсын хакерууд одоо хакертцсан байсан. Одоо тэр нь болохоор ингээд хакертснаас болоод одоо Иранд болж бүх зүйлийг мэддэг. Тэгээд тийм болохоор одоо Хаменеи удирдагчийг одоо ингээд хуралдаж явах үед нь ингээд үгүй хийчлээ гэд бас одоо энэ камеруудыг бүгдийг нь одоо хакертцсан байгаануудын дунд нэг камер нь болохоор одоо Хаменеи удирдагчийн хамгаалтын ажилтнуудын одоо зогсоолын камерыг бас ингээд хакертцсан байсан. Тэндээс одоо ингээд шууд ярьж байгааг нь бол мэдэх боломжгүй. Гэхдээ ингээд тэр хүмүүс одоо биеийн хилэмж ч юм уу одоо хаашаа явж байгаагаас нь шалтгаалаад энэ хүмүүс хурал хийх гэж гинөө яах гэж гинөө гэдгийг нь мэдчихээд яг хурал хийж явах үед нь тохируулаад ингээд бөмбөгдөлт одоо явуулсан гэж бас одоо хүмүүс бас ярьж байна. За тэгээд одоо энэ Ираны удирдлагын тогтолцооны хувьд болохоор ерөнхийлөгч байдаг ч гэсэн хамгийн дээрх эрх мэдэлтэй хүн нь болохоор одоо шашны тэргүүн нь байдаг. Одоо ингээд байнга ингээд Хаменеи тэргүүн гэж яриад байгаа шүү дээ, тий. Яагаад тэр хүний талаар байнга яриад байгаа вэ гэхээр тэр хүний эрх мэдэл одоо ингээд бүр одоо ерөнхийлөгчийн дээр байдаг гэсэн. За тэгээд тэр хүн нь болохоор 1989 оны 6 дугаар сарын 4-өөс хойш энэ албан тушаал дээр байгаа. Энэ Али Хаменеи гэж хүн нь болохоор за тэгээд тиймээс тэр нь болохоор зөвхөн шашны тэргүүн бус одоо төрийн дээд эрх мэдэлтэй удирдагч гэж бас үздэг. За энэ Иран болон барууны улсуудын зөрчил нь одоогоор эхэлсэн зүйл бол биш. 1951 онд Ираны нефтийн салбараа одоо үндэсний олон одоо ингээд олон улсад гаргах зорилгоор одоо тэр үед анх болохоор Англи улстай хамтарч одоо нефтийг олборлож бас гадагшаага зардаг байсан болвол Англи талаас одоо ингээд хийсэн гэрээн дээр ингээд зөндөө олон алдаа дутагдал байснаас болоод одоо Ираны авч байгаа одоо ашиг нь маш бага байсан. Тэгээд Англи улс тэрэн дээр тоглолт хийгээд жоохон муухай юм болсноос болоод одоо Иран улсаас бид нар одоо Англи улстай хамтрахгүй гэж шийдсэн. Тэгээд 1953 онд болохоор ерөнхий сайд Мухаммед Масадэ гэд хүн байхад болохоор Америк, Англи одоо улс ер нь бол хамтарч агаад одоо төрийн эргэлт маш олон юмнууд ингээд бас Үмэн самууныг дэгдээж агаад тэгээд дахиад ер нь бол энэ нефтийн эрхийг авах гэж үзсэн. За тэгээд сүүлийн жилүүдэд бол Ираны эдийн засаг бол маш хүндэрч, инфляц огцон өссөн, валютын ханш эрчимтэй унаж, иргэдийн худалдаа авах чадвар буурсан, нийгмийн бухимдлыг бол маш өндөр түвшинд хүргэж байгаа. Тэгээд долларын ханш нь болохоор 2015 онд 1 доллар нь 32 мянга байсан. 32 мянган ир байсан болвол тэндээс 1 доллар нь
145 мянган ир болж өссөн. Харин 2023 он гэхэд $1 нь 489 мянган ир болсон. За тэгээд 2025 он гэхэд $1 нь бүр 1,420 мянга болсон. Одоо ингээд түүхэндээ байсан хамгийн өндөр одоо ханшуулж болж байгаа юм. Тэгээд үүнээс үүдэн юмны үн 2025 оны 12 сар болоход 72%-аар өссөн. Зарим юмнуудын үн бүр нэг нугалж өссөн. Тэгээд эдийн засгийн хөндөрлөөс үүдэн худалдаачид болон жижиг бизнес эрхлэгчид анх шаардлага тавиад одоо ингээд жигсаж эхэлсэн болвол сүүлдээ ингээд бүр улс төрийн шинжтэй хөдөлгөөн болж өргөцсөн. Тэгээд засгийн газрын инфляцийн дарамтыг бууруулах зорилгоор мөнгөн дэмжлэг одоо хүмүүс тараасан. За ингээд тэр нь болохоор 2025 оны 1-р сарын 5-нд хүн болгонд одоо сар бүр 10 сая ирийг тараана гэсэн байсан. Гэхдээ тэрийг одоо нэг 4 сар яваад одоо тэр гэхдээ 10 сая ир гэдэг нь Монгол төгрөгөөр бодох юм бол одоо нэг 25 мянган төгрөг болж байгаа юм. За тэгээд тэр үедээ бол нэг 4 сар явсан. 4 сар яваад ерөөсө болохгүй байна гэж зогсоосон. Тэгээд хүмүүс нь ч гэсэн ер нь бол хэцүүдээд мөнгө тарааж ийн гэдэг чинь дахиад юмны үн ихсэж ийн. Тэгээд хүмүүс юмаа авч чадхаа болоод бүр хэцүү байдал. Тэгээ улсаас бүр мөнгөө тарааж чадхаа болсны улмаас одоо ингээд ер нь бол улс даяараа жигсаал эхэлсэн. 2026 оны 1-р сард нөхцөл байдал хурцтаж одоо дээд удирдлагын зүгээс оролцогчдын гадаад нөлөөнд автсан гэж дээл тараагаад тэгээд хатуу арга хэмжээ авнаа гэж хүн болгонд ер нь анхааруулсан. Оролцогчд нь болохоор гадаадын хөрөнгөтний үзэлтэй суудаас ингээд араас нь ингээд санхүүжүүлээд энэ одоо жагсаал зогсоолыг хийж гинэ. Тэгэхээр энэ хүмүүс улсынхаа эсэргүү гэж үзээд одоо тэд нарыг одоо хүчээр зогсооно гэж одоо анхааруулга өгсөн. Үүний дараа интернет одоо хязгаарлалт хийсэн одоо Starlink-ийг хүртэл ашиглаж болохоо болоод бүр улс даяар нь интернетийг нь хаацсан нэг хэсэг байсан. За тэгээд одоо энэ хохирлын талаарх одоо тоон мэдээлэл нь бол тэр одоо жагсаалыг зогсооход төрөл бүрийн мэдээлэл байгаа. Иран улсаас одоо гаргаж байгаа мэдээлэл дээр болохоор 3100 хүн нас барсан. Одоо ингээд таалал төгссөн гэж мэдээлэл тараасан болвол нэг Ираны одоо том удирдагч тэргүүн ер нь бол нэмэх 5,000 байгаа. Зөндөө олон залуучууд нас барсан. Энэ жагсаалыг зогсоохын тулд гэж бас мэдээлэл гаргасан байлаа. За тэгээд үүний дараагаар ер нь бол Америк талаас Иранд одоо анхааруулга өгөх мэдээллүүд гаргасан. Тэгээд харин Хятад болон Орос Ирантай одоо стратегийн түншлэлтэй тул одоо бүс нутгийн нөхцөл байдал дэлхийн хэмжээний одоо бас анхаарал татж байна те. Тэгээд Ираны нийгэм дотор тодорхой хуваагдмал одоо байдал нь ажиглагдж байна. Тэр талаар ч гэсэн мэдээллүүд аягүйх явж байна. Залуучуудын нэг хэсэг нь эдийн засаг хүндрэлтэй байна. Тэгээд амьдралын чанарын асуудлыг одоо голчлон хүмүүс одоо ярьж байгаа бол Ахмад үеийнхэн бол гадаадын нөлөөлөөс ингээд болгоомжилж тусгаар тогтнолын асуудлыг чухалчилж ингээд ер нь байр суурийг одоо илэрхийлж байна. Одоо энэ гадны бодлогоос болоод ингээд улс дотроо битгий өөмэн самуу явуулаад бай гэсэн тиймэрхүү хүмүүс бас байна. За тэгээд шашин түр эдийн засаг одоо геополитик хоорондоо огтлцсон энэ одоо нөхцөл байдлыг зөв буруугаар дүгнэхэд айгүй амаргүй. Энэ улс нь болохоор ингээд шашин одоо төрийнхөө дээр байгаа нэ. За тэгээд гэхдээ альва улс орны иргэд инх тайван одоо тогтвортой ажил амьдралыг л одоо хүсдэг нь одоо бүх хүмүүсийн л одоо хүсэж шүү дээ. Тэгээд шашин гэдээ ярихаар ер нь бол их сонирхолтой. Тэгээд яг шашныг болохоор буруу зөв гэдээ ярих бас хэцүү. Одоо миний мэдлэгч гэсэн дутгаа. Гэхдээ хит их ингээд орчих юм бол ингээд нэг талын нэг өнцгөөс ингээд хараад идэх юм шиг ер нь бол санагддаг. Тэгвэл миний бурууч гэж магадгүй Али Хаменей удирдагчийг нас барсны дараа дахиад хоёр өөр хуучин байсан удирдагч гарч ирээд одоо энэ Трампыг устгах үгүй хий гэсэн одоо мусlimын шашны итгэгчдэд ингээд тийм үүрэг даалгавар өгсөн. Одоо зөвхөн Иран хүмүүст хамааралтай биш юм аа. За тэгээд энэ асуудал дээр одоо яагаад сериозны хандах ёстой вэ гэхээр Иран улс бол одоо муслимын хамгийн том төв гэж явдаг. За тэгээд биднийхээр бол одоо далай лам шиг оюун ухааны тэргүүн хүнийг нь одоо үгүй хийцэн. Гэхдээ одоо муслим шашны итгэгчид болохоор буддист хүмүүсээс бол илүү ширүүн ер нь бол тийм байх нь бол мэдээжийн асуудал байгаа. Та бүхэн ч гэсэн мэдж байгаа. Тэгээд одоо Ираны Ахмад үеийнхэн бол Америк бидний нефтийг авах гэж одоо биднийг хагаралдуулж дотроос нь сөнөөх их гүрний бодлого явуулж байна. Залуусын маань одоо тархийг угааж байна. Тэ?
гэж бодож байгаа бол залуу үеийнх нь болохоор манай төрийн бодлого буруу байна. Тийм болоод л одоо бид нар ингээд идэж уух хэмжимгүй ингээд ажил байхгүй тэгээд орлогч байхгүй бүх юмнууд нь хэцүү байна гэсэн тийм хүмүүс байна. Тэгээд маш олон талаар шүүмжилж гин. Тэгээд сая бас ингээд удирдагчийн үгүй хийсний дараа ингээд бас залуучууд ингээд ер нь Иранд ч бас ингээд гадны улсуудад бол арай их байлаа. Тэгээд тэд нар гараад бүжиглж исэн. Иран хүмүүс өөрсдөө ингээд баярлж исэн. За ингээд нэг сайхан эрх чөлөөтэй болох нэ. Трамп баярлалаа гэсэн хүмүүс бас маш ихээр байлээ. За тэгээд зарим хүмүүс нь болохоор үгүй бид нар бол ингээд өөрийнхөө ингээд шашнаараа байна, хуучнаараа байна. Биднэрт бол амьдрал маань сайхан байна гэсэн бас Иран хэсэг бүлэг хүмүүс байна. За тэгэхээр гадны орноос бол ер нь бол Ираны одоо ингээд баярлж байгаа манай удирдагч өгчлээ одоо ингээд бид нар ингээд илүү сайхан амьдрна гэж байгаа хүмүүс нь ихэвчлэн эмэгтэй хүмүүс байгаад байгаа. Яагаад тэгэхээр Иран улсад болохоор эмэгтэй хүмүүсийн эрх маш хүн дээр зөрчигдж идэг. За хамгийн том жишээ нь болохоор одоо Иранд болохоор 9-өөс 13 наснда гэрлэх нь бол маш хэвийн үзэгдэл. Октод нь маш жоохондоо ингээд хүнтэй гэрлээд явцдаг. За тэгээд нэг эрэгтэй хүн хідэн ч их нартай байж болдог. 4-5 их нартай байдаг. За тэгээд маш олон талаар ингээд эмэгтэй хүмүүсийн эрх зөрчигдж идэг болохоор одоо эмэгтэй хүмүүс сая ингээд маш их баярлж исэн. Одоо ингээд сайхан үе эрхнээч гэдэг юм уу те. За тэгээд үлд ярих юм болохоор одоо сүүн дайны үргэлжлэл нь одоо хаашаа ирэх вэ? Юу болох вэ? Дайн нь одоо яах вэ гэдэг талаар энэ нь болохоор асуудлыг ярихын өмнө болохоор Америк улс Ираны дайнд оролцохгүй байхаа гэд одоо нэг тийм хүмүүс бас айгүйх ярьж исэн те. Одоо Хятад, Орос, Хойд Солонгос гэдэг улсууд Ираны хойно байдаг штэ гэд ярьж исэн болвол одоо ингээд энэ дайн эхэлчлээ. Тэгээд одоо үргэлжлээд явж байна. Тэгээд харин одоо тэр хүмүүс бол Ираны ард л одоо ингээд Хятад, Орос, Хойд Солонгос туслана гэж исэн бол одоогоор аль нь ч туслаагүй байна. За тэгээд гэхдээ Иран дангаараа ч гэсэн одоо ингээд маш их хохирлыг үзүүлж байна. Одоогоор дайн зөвхөн Иран, Израиль, Америкийг одоо хамарсан бус одоо Америкийн одоо цэргийн хүчийг улсдаа оруулсан улс бүрлүү одоо ингээд Иран дайрч байгаа. Одоо та бүхэн мэдж байгаа тий. Одоо Дубай, Катар, тэгээд одоо Израиль бүгд нь дайрч байна тий. За тэгээд хэдийгээр Америк, Израиль бүх талаараа илүү байгаа ч одоо Иран талаас зогсох, бууж өгөх хандлага ерөөсөө ажиглагдахгүй байгаа. Тэгээд Иран талаас давуу талууд их байгаа. Бас одоо хэдийгээр эдийн засаг нь одоо жоох муу байсан ч гэсэн ер нь бол маш том хүчрхэг улс хിവэрэ юм. Тэгээд газар зүйн хувьд болохоор уулархаг улс болохоор ингээд цэргүүд газраар орж ирнэ гэдэг бол маш хэцүү боломжгүй ер нь бол. Тэгээд мөн Ираны талаас одоо асуудал үүсгэж байгаа одоо хамгийн том зэвсэг нь болохоор Шахед гэдэг нэртэй дрон байгаа. Тэр нь болохоор ингээд гадны орнуудынхны одоо ингээд толгойг болоо өвтгөж гин. Энэ дрон нь болохоор нэг 30-аас 50 мянган долларын өртөгтэй ингээд одоо үйлдвэрлэгддэг. Гэхдээ одоо ингээд тэрийг одоо зогсоож байгаа Америк талын пуужингууд нь агаарын эсэргүүцэгч пуужингууд энэ Шахед гээд пуужингаас дроноос одоо ингээд 10-аас 60 дахин үнэтэйгээр одоо ингэж өртгөөр ингэж босч гинэ гэсэн тийм мэдээллүүд байлаа. За тэгээд асуудал нь болохоор үйлдвэрлэх хурдны хувьд байгаад байгаа. Тэгээд Шахед гэдэг дрон нь болохоор сард 100 гадыг хийх боломжтой бол одоо агаарын эсэргүүцэгч одоо энэ Америкийн пуужингуудыг болохоор сардаа 10-ыг хийдэг. Тэгээд өнгөрсөн жил гэхэд Америкийн хувьд нийтдээ хамгийн том компани нь одоо ингээд нийтдээ 600 орчим энэ агаарын эсэргүүцэгч пуужинг хийсэн болвол сая мөргөлдөөн болоход ер нь бол Иранаас ирж байгаа пуужин дронуудыг зогсоохын тулд бүр хэдэн мянгаар нь ашигласан. Тэгээд Катарын мэдээлж байгаагаар болохоор энэ агаарын эсэргүүцэгч пуужин одоо нэг 7 хоног одоо хэрэглэх нөөцтэй байгаад байна. Тэрнээс хойш бол ингээд ямар ч нөөц байхгүй. За тэгээ эдгээр пуужин дронууд нь бол хөрш орнууд дах одоо Америк армийн хэсгүүдийг бол 27 байршлыг үгүй хийсэн байна. Тэгээд цаашид юу болох талаар би одоо та бүхэндээ мэдээлнэ. Тэгээд дэлхийд дахин зөрчил бус ойлголцол дайн бус инх тайван ноёрхох болтугай гэж хүсье. Баярлалаа.